Lumo Dance Studio нь 11 сарын 21-ээс драм болон бүжгийн сургалтын хосолсон хөтөлбөртөө 3 дугаар ээлжийн элсэлтээ авахад бэлэн болоод байна. Бүртгэл 11 сарын 3-наас 11 сарын 21-ний хүртэл явагдах бөгөөд хэрвээ та бүртгүүлэхийг хүсвэл доор байгаа данс руу хүүхдийн нэр болон утасны дугаарыг хийгээд явуулахад хангалттай. Сургалт 7 хоногийн 3 өдөр хичээллэх ба сард 12 удаагийн оролттой бөгөөд 5 дахь, хагас сайн, бүтэн сайн гэсэн өдрүүдэд хичээллэнэ. Нэг оролт нь 2 цагаар хичээллэх бөгөөд манай сургалтаас Монгол бүжиг, K-pop cover бүжиг, TikTok тренд бүжгүүдийг сурах боломжтой. Сургалтын талаар нэмэлт мэдээлэл авахыг хүсвэл доор байгаа утас руу холбогдоорой.